хуураар хөглөж оргуу тэнгэрийг дуугаар дүрслэн үүлэн чөлөөгөр амарган дурсаж үрдийн жаргалаа түүнтэй төсөөлнө. Чөмөг сууж эрийн химран асаасан амхаа сэргийн албан хааж дуусгаад унсан газар угаасан усруугаан амраг хайрт сүндэр мааруугаан машид тэмүүлэн сэтгэлэн эмхэлж зүрхээ амраан гал голомтон бадраа хувиршгүй бодлын чихт хөдлөгдөн холын газрыг хорооч хонгийн газрыг товчилж яваа нэг. Сайн явж ирлээ. Сайн сууж байв уу? Сайн сууж байлаа. Танайхан сайн биз дээ? Манайхан зөв сайн. Дахиж зэргийн албан мөрдөхгүй үст дээ? Зэргийн албаны мөсөн дуусгаад ирсэн. Одоо харин чамаага гэртэ авчиж орон гэрээ төхнө л ийл гэж бодож байна. Унэри. Чамда. Дэлгтээрсэн. Ямар сайхан юм бэ? Чамаага санахаараа даа юм хэл гарч тайдгаддаг байлаа. Зохиж байна. Зохиор болох. Багштан.
сай завгал. Миний охин багштай мөрөг. За. Миний охиныг хэн гэдэг вэ? Сүндэрма. Сүндэрма. Сүндэрма ямар жилтэй вэ? Холгон жилтэй. Холгон жилтэй. Миний охин гарч хаолны аяа бат. За тэгээ. Сайхан байна уу? Чимигэ го сахан
За тэгээд ноёнтэй минь. Та минь одоо олон жил энэ хүнтэй дэр нэгтэхгүй их утлаа. Хэрвээ та болгоовол хан давгаан охин мас цус тэгширсэн. Эм хоорхон заяанд төрсөн бүсгүй болсон байх билээ. Хэрвээ ноёнт нь та тэр бүсгүүтэй дэр нэгтгэвэл тэр бүсгүү танд ирч хүч халуун элегэн дулаан хайраа танд зориулах болно шүү дээ. Хан давгаан охин чинь ямар хуу янзын бүсгүй байдг лээ. Би яах вэ? Ани би танд нэг юм харуулъя гэж. Энэ шүү дээ. Энэ бүсгүй тантай жил бус бүхэн таарсан. Пэ. А хэрвээ та энэ бүсгүйг таална гэвэл яг учхон би бүх асуудлыг цогцоолаад өгье. Таална, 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 таалалгүй яг. Таална. Хүний хайрыг болоосан сайхан бүсгүй. Таална, таална.
Засагтны ивэлд шунаж ноёнтны хишгэд өгсөн ламбугай сүндэрма бүсгийн талаар дуулгаж үзмжит төрхийг нь харуулснаас хойш хошуу ноёнтын хан давгаан ганц охныг огтлон авахар шийджээ. За тэгээд ханд минь танаа өхөн хошуу ноёнтой дэр нэгтгэн гэдэг бол эти мөн их ховорхон хөл заа юм шүү. Тэгэхэр чи даруйхан тэр 20 нарын бэлт. За. Яах вэ? Ноёны шалтгааллах зарим нэг аар саархын зүйлийг яах вэ? Би өөрөө байгаа хайрцч. Гайл. Зүгүр зүгүр тайвнтай. Чи чин хаагур яваад байгаа хүн бэ? Хүнтэй гэрлэх насан дээр ирчгээд ингэж хамаагүй гадуур явж болдго юм уу? Миний охиныг хошуу ноён таарсан байна. Одоо гадуур хамаагүй буугаараа. Багш тэр очиж ном заалгах ч хэрэггүй. Тэртээ тэргүй дээдсэд нь таалсан юм чинь номтой номгүй буян заяа нь дэлгэрээл явчихна. Гэж та юу яриад байгаа? Би ноёнтаас уухгүй. Миний охин санаа зовлтгүй. Би ноёнтаас уухгүй гэж. Да яг одоо хамт. Танаа өхөн одоохонд нөх уцгийг сайн мэдэхгүй л яваа юм байна. Гэхдээ яг тий яваа надаас чамтай. Тодорхой шиг үү? Oh, no.
ээж минь намайг хошуу наянд гэргий олгож өгөх юм гинэ. Хошуу наянд уу? Тий. Та намайг аваад явж. Хойло хаашаа ч юмгүй явъя. Байдал нэгэнт тийм болсон юм бол хойлын нутгаас явъя да. Энэ сарын шиний наймд наран ургах цагаар болцдог газраа би чамаа хөтөлгөө мартаа хүлээж байгаа. Yeah.
Тошиш хан давга охныг аваад ор утсан байл шүү дээ. Тийм. Гомбочрыг уу? Намхаа юу? Тийм. Тэр муу тошиш тэргийн албанд яваа үсттэй. Их стэцтэй гадэрсэлт нь гинэ. Муу тарихнуудыг баяр хэрэгтэй. Баяч! Баяч! Яваач! Яваач! Мордооч! Хошуу ноёнтны зарилгаар амраг холсын араас тахрууд сураг тавин мөрөөрөнд даган хөөж байлаа. Эртэ төрсөн монгол эсэд мөнх чигрэс хайрлсан хөх томгто билээ. Take up.
хүртэл би хайрхад дуусаад хийбит. Түгэн барь маньхас ээлэн матхар номаа хүрэлцэв. Хүхээсээ хайнэ бож хүнхүж гэн хүлсээ хэмдэж. Энэ бие хавийн гайхуудар элин бурвон маламба. Эхэн самбол тайрчий нэг эдр биеэн чимэг но. Элтүгдээн тулан эсэру мунгу зэрэс дээнд мотхто мүх чингээ аралдэж. Эрий ямур овод э эдсэг үвгий онгий бухач. Эхний арас сүмэн цацал хэлхэн биеэн хуэлдэж. Ухаан дуэн цусны бэгэдэн. Зөрөн явхаас нь өртөн тахрууд амраг хоёрыг барин намхайг хар гэрт хорж сүндэрмаг гэрийн хорионд оруулжээ. Oh,
Тэгэхэд юу юм? Юу шидэд яваа танай? Ингэж болохгүй шүү. Эхэстэй зөхний чинь таал нэг ихийн хоорхон хол заяа шүү дээ. Болохгүй. Ингэж болохгүй. Яста. Хоёр хүүхдийнхээ амьдралыг сүйд болгох шахлаа. Одоо зүгээр болж үзээ л амтан байна. Хөөе. Хадаа хийж явах. Зүгээр та зүгээр явж үз. Яг зүгээр л аваа боттоо. Ноён том минь. Ноён том минь. Намаг өршөөч хайрл. Охны минь төрхөнд нь буцаач. Өөр хүн сэтгэлтэй хүн танд яаж хань болох вэ? Хоёр үнэл зовоохын нэмэр. Хамаг юм надаас л боллоо. Өршөөч хайрл. Би мохонасаа хош олон жил ганц бий боллоо. Одоо нэг хүнтэй сууж илүү бүтэн харагдъя уу гэж бодсон. Гэтэл би өөрийн мунхаг хүслээсээ болж хоёр залуугийн амьдралыг яар юм болох гэж хаалтаа. Тав өтер яг залуу явж үзээ айгуу усуд биш. Та охноо аваад хайртай залуу хүргэж өгдөө. Гэлалаа найн тэ минь. Гэлалаа. Миний нэрт нүрч яах вэ? Залуучууд та нар минь л ад жаргалтай амьдрал болсоо. Yeah.
Шүүн ойнтний санаа эргэж бодол цэгцэрсний үрээр заяа төшиж сэтгэл нийлсэн хоёр нутг орносоо дайжилгүй унсан газартаа гал голом том бадрааж үрээ танихгүй өнөр үрээг нь танихгүй баян айл болж урт удаан ад жаргалтай амьдэрч амар сайхан да жаргажээ. There comes a time when we hear a certain call, when the world must come together as one. There are people dying, oh, and it's time to lend a hand to life, the greatest gift of all. We can't go on pretending day by day that someone, somewhere will soon make a change. We are all the peril, the gods break the family. And the truth, you know love is all we need. We are the world, we are the children. We are the ones who make a better day, so let's start giving. There's a choice we're making, we're saving our life. It's true, we'll make a better day, just you and me. God has shown us why turning stone to bread, and so we all must lend a helping hand.